Төрийн албан ахчийн ёс зүйн дүрэм нь төрийн албаны тухай хуулийн 7-гийн 1-т заасан төрийн захиргааны албан тушаал эрхлэж байгаа албан хаагчдад хамаардаг байна. Төрийн захиргааны байгууллага бүр энэхүү дүрмийг мөрдүүлэн байнгын хяналт, хариуцлагын тогтолцоог дотооддоо бүрдүүлж ажиллана гэж заасан байна. Төрийн захиргааны албан хаагч нь үйл ажиллагаандаа дараах зарчмуудыг баримталж ажилладаг. Шударга ёсны, хууль дээдлэг, дэгш байдал, хариуцлага хүлээх, олон нийтэд үйлчлэг гэсэн зарчмаар ёс зүйтэй байхыг заасан байдаг байна. За, төрийн албан хаагчийн ёс зүйн дүрмд болвол за төрийн албан хаагч маань үйл ажиллагаандаа өөрийнхөө хариуцсан ажлыг бол хариуцлагатай, хүртээмжтэй, шуурхай, соёлтой өрөх нэн чухал шаардлагатай байгаа. За, мөн дээрэс нь төрийн бодлого шийдвэрийг бол хууль тогтоомжийн хүрээнд хариуцлагатай одоо хийж хэрэгжүүлэх одоо зарчмыг бол ерөнхийдөө баримтлах яг зааж өгсөн байгаа энэ ёс зүйн дүрмэд. Төрийн захиргааны албан хаагчийн ёс зүйн дүрмийг одоо зөрчсөн тохиолдолд бол төрийн албаны зөвлөлийн 2010 оны 129-р тогтоолоор батлагдсан журам байгаа. За, энэ журам маань бол байгууллагууд, төрийн байгууллагууд бол бүгд ёс зүйн хороотой байх хэвээр. За, ёс зүйн хороо нь бол албан хаагчныхаа олон хасалтыг авсан гишүүдээс бүрдэн. За, 10-аас доош албан хаагчтай байгууллага бол ёс зүйн хороогүй байж болно. За, 10-аас дээш албан хаагчтай байгууллага бол заавал ёс зүйн хороотой байх хэвээр гэсэн шаардлагыг бол тавьдаг. За, ёс зүйн хороо маань бол ёс зүйн одоо зөрчил гарсан тохиолдолд ёс зүйн зөрчлийн талаар гомдол мэдээллийг хянан шийдвэрлэж, за, төр албаны салбар зөвлөлт болон төр албаны зөвлөлт хандах, за, мөн дүгнэлтэд тэнцэн танилцуулж, за, ажил олгогчд бол танилцуулах хэцүү одоо арга хэмжээ байдаг. За, ёс зүйн зөрчлийн талаарх мэдээг бол байгууллагын ёс зүйн хороо хагасч бүтэн жилээр одоо гаргаж салбар зөвлөлт бол мэдээг хургуулдах байх хэвээр тийм. Ёс зүйн 5 зарчмын хүрээнд төрийн албан хаагч нь хүлээсэн үүрэгтээ үнэнч байж, нийтийн ашиг сонирхолд захирагдан ашиг сонирхлын зөрчилд автахгүй байх, хууль бус, шударга бус явдалтай эвлэршгүй байж, бусдыг манлайлах, төрийн бодлого шийдвэрийг боловсруулах болон төрийн албаны бүхий л үйл ажиллагаанд үндсэн хууль, бусад хуулийг ямагт дээдлэн сахих, эргэн бүртээ адил тэгш, алагчлалгүй хандах, өөрийн хийсэн ажил үүрэгтээ хариуцлага хүлээж ажиллах, олон нийтэд төрийн үйлчлэгийг чанартай, хүртээмжтэй, шуурхай, соёлтой хүргэж, иргэдийн итгэлийг хүлээж ажиллана гэж задлан заасан байдаг байна. Иймд төрийн албан хаагчид ёс зүйн дүрмийн баримтлан иргэдэд төрөн шуурхай, хүртээмжтэй, үйл ажиллагаагаа хүргэж ажиллах шаардлагатай байдгийг энэ мэдээллийн хөтөлбөрөөр хүргэлээ.